Сайн байцгаана уу, намайг Гантолгойн Хонгорзул гэдэг. Одоо би 22 настай. Шууд ярилцлагадаа орох болсон чинь яг таван хүн маань өөдөөс минь хараад сууж байсан. Ийшээс нэг хараад, ийшээс нэг харах. Тэр үед жоохон сандарсан. Ангийнхаа ангийн дарга байхгүй юу? Тэгэхээр яг нөгөө нэг голыг бариад тэгээд жимлүүр шиг ингээ хийх нь буруу талын мэдэхгүй, хийх нь зөв мэдэхгүй, буруу тал бурууг нь хэлдэг. Зөв бол зөвийг нь хэлээд өгдөг. Technically гэхээсээ илүү яг хувь хүн талаасаа, за тэгээд хичээлүүдээр ямархуу хичээл үзсэн, тэр хичээлүүдээс яг ямархуу хичээлүүд нь чамд илүү ойр дотн санагдсан бэ гэдэг ерөнхийдөө асуултууд асуусан. За тэгээд миний хувьд болохоор яг нэлээд technically асуултууд асуух болов уу гэж одоо бэлдээд хүрээд ирсэн байсан. Тэгээд <laughs> жаахан өөр асуултууд асуусан. Дипломын ажил дээр ангийнхныгаа хөөрхөн багтаад ирэхэд 16 хүүхэд төгссөн. 16 хүүхдийнх нь 8 нь онцлог дипломтой бүгд амжилттай төгссөн. Хамгийн доод талын дүн авсан хүүхэд нь дөрвөн хүртэл төгссөн. Тэгэхээр манай ангийнхан нэлээд сайн хүүхдүүд төгсөж байгаа гэж би бас найдаж байгаа. За, бид хэдий Red Rock руу хөдлөхөөс өмнө Монит дээр бүртгэл хийгдэж байсан. Тэгээ бүртгэл хийсний дараа өнгө өнгийн картны оосоор бэлэглэж байсан. Тухайн үед гайхаж байсан боловч бас яг ингээд хоёр дахь шатны ярилцлагандаа ороод гараад ирсний дараа яагаад өгсөн бэ гэдгийг ойлгосон. Мэдээж багийн ажиллагаа байсан. Тэгээд яг ингээд манай багийн хувьд таван гишүүнтэй тэгээд лего өрөх даалгавар авсан. Аа, эхлээд бие биенээ танихгүй бага зэрэг бие барьж байсан боловч яг ингээд даалгавраа амжилттай гүйцэтгээд дууссаны дараа би чадлаа, ингээд хөөрхөн бие биенийгээ хараад инээж байсан, аймар хөөрхөн байсан. Аа, даалгаврын хувьд гэх юм бол жижигхэн лего бага зэрэг өөрчлөлт орсон боловч яг би болоод манай багийн гишүүд ерөөсөө сандралтайгүй. Тэгээд улам даалгавар аягүй тийм амжилттай гүйцэтгэсэн. Тэгээд тэрэнд нь бас аягүй баярлж байгаа юм багийнхаа гишүүддээ. Өнөөдөр болохоор шинэ төгсөгч гэдэг нэрээр ажлын бээсэн дээр ороод ямар ч тэнцэн гэдэг хариугаа аваад job offer бол аваад явж байна. Тэгээд сэтгэгдэл бол өндөр байна. За тэгээд нийт 500 гаруй хүүхдүүдээс 29 нь өнөөдөр тэнцээд бүгдээрээ мундаг байсан болохоор бас тэнцсэнд нь бүгдэнд нь баяр хүргэе гэж хэлмээр байна. За тэгээд ажлын амьдрал хүсье. За, тэгэхээр шинэ төгсөгч хөтөлбөр маань өөрөө маш олон давуу талуудыг бид хэдэд олгож байгаа. Эхнийх нь гэх юм бол яг оюун толгой оюутнуудаас яг тус тусдаа mentorship хөтөлбөр яг олгож өгдөг юм лээ. За тэгээ коучинг бас байдаг юм лээ. Тэгээд яг шинэхэн төгсөж байгаа улсуудаас ямар нэгэн туршлага шаардахгүй гэдэг нь маш том давуу тал гэж би хувьдаа бодож байгаа. Оюун толгойн дотоодын тэтгэлэг хөтөлбөрт ангийнхаа 10 хүүхэдтэй нийт ер нь яг арвуулаа тэтгэлэг тэнцээд одоо төгсөх хүртлээр ерөнхийдөө арвуулаа бас тэтгэлэг хөтөлбөртөө хамрагдсаар байгаа төгсөн. Тухайн үед ярилцлага аваад ярилцлагынхаа араас шууд хариугаа хэлж байсан. Тэгээд тухайн үед миний нүднээс ингээ нулимс ингээ гарч ирсэн байхгүй юу. Тэгээ манай ангийнхаа одоо хүртэл ярьдаг Хонгороогийн нүднээс аягүй удаан ингээ тэмээний бүлэгтэй ингээ тийм удаан нүднээс унсаж байсан ингээ тэгээ ярьж байсан даа. Монгол улсын хувьд Оюу толгой гэдэг компани бол маш тийм томоохон байр суурийг эзэлдэг. Тэгээд тухайн Оюу толгой гэдэг компани өөрийнхөө хувь нэмрийг оруулахдаа бол би аягүй тийм сэтгэл ханамжтай бөгөөд яг хийж ил гэсэн ерөнхийдөө зорилготой байгаа. За тэгээд эцэс сүүлд нь хэлэхэд Оюу толгой компанидаа баярлалаа.